Өнөөдөр 8 сарын 8 аваргын наадамд явах гэж байна. Би бэлэн болсон. Одоо охин маань нэг нүрээ будаад байна. Одоо тэгээд Шведийн охидуудаа аваад явна. Гүр миний жоохон байж дархаа өнгөрөхөөр өөрийнхөө үдээс сууцаа. Хаан тарьсан билээ миний. Эрдэнэт хотод төрсөн байна. Тийм ээ. Нээлт нь эхэлж байна. Нээлт явж байна. За, одоо яах вэ, Сара? Одоо яах вэ? Аа, дээр. Стадион дүүрэн хүмүүстэй цуг суудал нээлт явуулж байгаа. Бид нар тэгээд хуушуур идэх гээд дунд болно шүү дээ. Дунд хуушуур идэх гээд ирсэн байна. Зарим нь өөр цаатлын асарт өөр газар сууж байгаа. Бид энд хуушуур идэх. Очиртай. За, сайхан явтал. Би бараг л ийшээ буцаа. Манай хүүхдүүд таагаар Тэ. На чипс хийсэн надад өгчих юм уу? Нэг юм барьчаад би аваа. Охидууд зураг авчих. За. Гийгүнэ зогсоорой, гийгү хайчсан. Тэгээд Ийшээ зогс. Нандаг чинь яа энэ бол Ийшээ зогсоо хийгээл ийшээ зогс. За. Доороос өндөр Нандаг нааш. Угаасаа өндөр хай. Угаасаа арын чинь Охидууд гар хийж. Жишиг хүүхэд. За, ингэж. Вы боитесь, что ли? Ингэж зогсно. Видите же? Так, раз, Нэг хөлөө нийлүүлж. За, хөлөө нийлүүл. Юу нийлүүл? За, ингэж. Минийхэн гараа. Аа, яг одоо. За. Yellow diamonds in the light. Энэ гурав тэр дээвэр гүүрэн дээгүүр явах гэж байгаа. Тий. За, манай гурав. Тэгэхээр Барсаа, ард нь Гиги. Ард нь Туяана.. Энд энэ өвөөцөг. Охидууд бүгдээрээ тэр эдийг бичиж байна. Аа, тэгээд ингээд холсаад ирсэн. Хаагуур гулсаж ирээд байгаа. Яг энэгээр урц Канадын. Яг тэр хар тэр гулсаад ирсэн. Аа, тийм бэ. Дараа нь тэгээ гулсаад ирэх юм бэ. Энэ ёстой гоё юм бэ. За, энэ гоё. Наашаа зүгээр наадахаа тавьчаач. Наана зүгээр тавьчих. Хэн ч авахгүй миний охин. За, энэ бол зүгээр л. Тэр чулуун дээр тийш явчихдаг билүү? За. За за хоёр За, байна. энэ бүр нь энэ хэсэг нь. Энэ их надад үүсэ. Аль нь? Тэр гурав барайнд орлоо. За, одоо тус тусны. Йоо. Юу хөжүүлээ. Сууж байгаагийн туслаа. Одоо доошоо бууна. За, эхлээд барсаах буухнууд нь. Хоёр удаа ингэдэг юм уу? Юу, хоёр удаа ингэдэг юм уу? Дахиад энүүгээр ингэ буух хэрэгтэй. Тийм шүү дээ. Тэгээд тэндээ очиж авчих. А, би заавал ингэ явж байгаад заавал буурна гэж бодсон. Аль? Заавал нөө энүүгээр шууд буурна гэж бодсон. Тэгээ тийшээ чи яаж амруулах гээд байгаа юм? Барсаа. Миний гिच амар их бөбөчи байна. За, араас нь гиги. Хөөх штэ. Амар айдтай юм. Гиги. Ямар удаан гиги яваад байгаа. За, Туяана. Зүги. Битгий орилоод гараа. Я, bubble tea milkshake. Энэ юуны Смутиг ав. Оо, за, ямар гоё. Үгүй, байж би сүттэй хатны тэр зураг. Бүгдээрээ тийчээ зогсож байя. За, Анука. Наашаа хараач. Анука, за цаашаа. Анука, бусад нь наашаа хараад байна. Бид нар одоо гулгах чи. Гулгалаа. Анука. Тэнэ. Тэгээд Явлаа. Барса. Явах, дахиад гулгах гэж байгаа юм уу миний охин? За, яв яв. Манай 10 сургууль хоол. Тэнд хэм бэ? Зам шиг юм ингээд дээр байгаа. Гол ёстой пүүзтэй. Гүхэлцсэн жоохон. Зам дээр ингээд сүүл. Чи чинь дам. Сүндрээ цэцэн хоёр ороод ирлээ. Араас нь холбоос болчихлоо. Шаргаа холбооч. За миний юунаас нь гаргах юм нөхдөд. Айдар анаа залгаад ирье. Манай сүндрээ цэцэн хоёр гоё орж ирлээ. Нөгөө чи бас холбооч. Оо гурвуулаа холбооч. Гал шиг явж байна. Энэ янз янзаар. Тэгж чинь манай хэл бүр зураг болсон. Янз янзаар. Хөл бөмбөгийн талбай дээр. Сайхан байв. Хүүхдүүд уралдаж байна. Миний охин гүйх байсан юм шүү. За дараа нь тэгээд яа. За. За тэгээд. Марсаа түрүүлж байна. Хүүхдүүд уралдаж байна. Барсаа түрүүлээ. Гээгүүлээ. Ардаас нь сүндрээ. Сүндээ аймар хурд. Вау, Сүндрээ чи ялж чи ялж. Сүндрээ чи ялж байна. Энэ даралтаа, гол даралтаа. За, үсрэрлээ. За 1 2 3. Яг гэдэг. Барсаа дахиад. За. За. За цэцэг гай ээлээ өөр хит хийгээд. За, болсон. Болсон. Анука чи ирээд хамт ур. За, одоо уралдаад өг. Чи ёстой сайн гүйж байна. Чи ялсан, чи бүр ялсан хамаг. За. Оролдлоо. 1 2 2 3 И. Гүүгээрэй миний охин. Гүүгээрэй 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 гүүгээрэй. Одоо амжина. Буцаад энэ дагаа ирчих байхгүй. Талаас наашаа гүй заа. Тэгвэл За чи цэцэн дээр дахиад гүйчих. Ваа, миний охин гүүгээрэй. Арай дарлаа арлаа арлаа арай дарлаа. Ваа, супер. Одоо бүгдээрээ ном сум харавж байна. Тэгээ жоохон дээшээгээ. Аа тий. Том эвшээлгээд. Тэгээ жоохон дээш. Сайн татаа. Одоо яг юм хөмсөр. Ингээд зугаал болчихлоо бодоо тий. Ингээд энэ замын ажлын боллоо гоё тусгаад. Би одоо зүү энэ. Зөв зөв. Одоо явж байна.. Одоо хаана дарах вэ? Дахиад голын улаан дээрээ дарчих. Аль одоо энэ дээр үү? Биш ээ, голын доор талд байгаа жижиг улаан.